Орон дөргийн эрхэм үзэгчтэй 7 хоногийн гол үйл явдлыг тоймлог хүргэдэг Defacto тойм нэвтрүүлэг эхэлж байна. Студиуд хөтлөгч Наранбат хүрэлцэн ирсэн байна. Орон дөргийн. Ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийн сэдвүүдэд танилцгаая. Үнцүүлийн нэмэлт өөрчлөлтийг дэмжих хэсэг асуудлаар референдум хийхээр шийдвэрлэлээ. Гаалийн байцаагчдын авлигын хэргийг илчиллээ. Оросын холбооны улстай хамтарсан хөрөнгө оруулалтын сан байгуулжээ. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн эхний сэдв рүү орцгоё. За өнгөрсөн 7 хоногт ээлжид бус чуулган хуралд ээлжид бус чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дугаар хэлэлцүүлэг дууссан. За энэ 2 дугаар хэлэлцүүлэг дууссан холбоотойгоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дэмжих хэсэг асуудал дээр бол референдум буюу ард нийтийн санал асуулга авахар болсон. За Монгол улсын түүхэнд бол 2 дахь удаага референдум хийхээр боллоо гэсэн үг л дээ. Тэгэхээр ер нь яагаад заавал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар референдум хийх шаардлагатай юм бэ? Ер нь ач холбогдол нь юу байсан юм бэ? Яг улс төрийн цаад шалтгаан юу вэ гэдэг дээр нэг сандаг сонсох гэсэн. Ер нь референдум хийх асуудал нь бол өөрөө бол яг цаг хугацаагаа олсон асуудал гэж бид нэр дүгнж байгаа юм. Яагаад гэвэл та сая хэллээ шүү дээ. Одоо Монгол улсын түүхэнд 2 дахь удаага бид нэр референдум явуулах гээд байна гэдэг. Үндсэн хуулийг 27 жилийн өмнө буюу бид нар баталсан. 1990 он 92 онд бол. Тэгээ тухайн үед бол мэдээч бол яг юу социалист нийгмээс чөлөөт эдийн засгийн одоо энэ зах зээл дээр тулгуурласан ардчил руу бид нар шилжихэд мэдээч бол одоо монгол хүн болгонд бол мэдээлэл мэдлэг бол маш хомсдол байсан. 27 жилийн туршлага гэдэг бол өөрөө бол нэг одоо бас юм 2 3 үе явж гин гэсэн. Тэгэхээр энэ 27 жилийн турш бид нар хоримтлуулсан туршлагаа эргэн хараад ер нь бол бид нар цаашдаа ямар үндсэн хуультай явах гээд байгаа юм гэдэг бол бид нар бас цэг тавих нь бол тэр нь бол зайлшгүй асуудал. Энэ. За сая асууж байна л да. Батлагын ерөнхийлөгч бол сая бол хэлсэн шүү дээ айгүй тодорхой тийм ээ. Ийм хоёрын хооронд өөгчөж булчирхаач биш ийм үндсэн хуулиар яах юм бэ? Тэ? Тэгэхээр хэдүүлээ ерөөсөө ард түмнэрээ бид нар асуулга явуулъя. Гэхдээ асуулга явах агуулга нь өөрөө бол Баттулгын ерөнхийлөгчийн харж байгаа эсвэл яг одоогийн засаг барьж байгаа намын харж байгаа нь бол тэр нь бол өөрчлөлтөө бол байгаад байгаа. Баттулга бол ерөнхийлөгч юу гэж хэлж байгаа юм гэхээр за ер хамгийн түрүүнд хэдүүлээ эхлээд Монгол улс орн гэдэг парламентын засаглалтай байх юм уу? Ерөнхийлөгчийн засаглалтай байх юм гэдгээрээ хэдүүлээ тодорхойлоод байгаа. Яг бол энэ хоёр засаглалын хооронд зарим дэмжиж байгаа, зарим дэмжихгүй бол байгаа. Тэгэхээр эхлээд энүүн дээр хэдүүлээ бид нар тохирчё. Үүний дараа тэрүүн дээр тулгуурласан одоо үндсэн хуулийн өөрчлөлтүүдийг хэдүүлээ ярьслаа гэдэг бол энэ бол аюу зөв ёсны санал бахал гэж би бодож байна л дээ. Тэгэхээр за түрүү хэлсэн ер нь бол референдумыг бол өмнө нь ер нь явуулж байгаа бараг туршлагагүй гэж хэлж болно л доо. Тэгэхээр референдум хийн гэдэг өөрөө бол тэр зардалтай, дээрээс маш хугацаа шаардсан, бэлтгэл шаардсан юм ажил баг тийм үү. Тэгэхээр ийм зөндөө болон ажил болцоод тэгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт дэмжихдэггүй бол төсөл дэмжихдэггүй бол ингээд энэ бүх одоо сүүлийн 2 жил хийсэн энэ бүх ажлууд маань унж ийн гэсэн үг үү. Тэгэхээр тийм учраас би сайн нөгөө референдум хийх асуулга агуулга айгуу сайн бид нар тодорхойлох хэрэгтэй. Тодорхойлох хэрэгтэй. Их хурл одоо юу гэж хэлж байгаа нөхөө референдум хийх зөв үү буруу гэж л асуух гал байна л да. Тэгэхээр хоол хүн болгон зөв л гэж л хэлэх л баг. Хамгийн дараагийн асуулт нь бол хэдүүлээ Монгол улсын цаашдын хөгжлөг бол ерөнхийлөгчийн тогтолцоогоор явах юм уу? Эсвэл парламентын тогтолцоогоор явах юм гэдэг бол хэдүүлээ асуучаад дараа нөгөө техникийн асуултууд чинь бол дараагийн асуултууд байх л. Тэгвэл бол бидний яг өнөөдрийн монголчуудын хамгийн том хийж байгаа алдаа нь юу гэхээр бид нар дандаа үр дагавартаа нь бид нар ингээд тэмцэх гээд оролдоод байдаг. Шалтгааныг нь бол бид нар мартаад. Тэгэхээр шалтгаан нь бид нар тодорхойлох ёстой. Хоёр хөрш маань бол хоёулаа ерөнхийлөгчийн одоо засаглалтай хоёр орон. Тэгээд хүмүүс бол ерөнхийлөгчийн засаглалтай сайн муу гэдэг бас аль аль талдаа л да. Тэгээд парламентын засаглал ч гэсэн бол аль аль талдаа. Тэгэхээр хэдүүлээ энэ асуултан дээр хэдүүлээ айгүй тодорхой асуултаа явуулж. Үндсэн хуулийн өөрчлөлтийг бол бид нар хийх нь зайлшгүй. Энэ бол тодорхой. Яаж хийх вэ гэдэг нь бол дараагийн асуулт. Тэгэхээр ер нь бол яг ерөнхийлөгчийн санал дээр бол зарим хуульчнаар бол яг эсрэг байр суурийг илэрхийлсэн билээ л дээ. Ялангуяа ер нь ерөнхийлөгч юм уу парламентын тогтолцоогоор аль нэгээр нь явах уу гэдэг ийм референдум хийх боломжгүй. Манай хуулийн одоо байгаа хуулийн орчинд энэ бол хууль бусаа. Харин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дэмжих үү эсвэл дэмжихгүй юу гэдэг л ийм референдум боломжтой гэсэн ийм саналыг бол бас тавьж илээ л дээ. Тэгэхээр хууль зүйн утгаараа та юу гэж харж байна?
Яг үндэсний аюулгүй байдалтай энэ хэр одоо зөрчилдөж байна гэдэг л асуудал бол байгаа юм л да. Тэгэхээр өнөөдөр манай үндсэн хуульчин нэг баахан нэмэлт өөрчлөлтөд 20 жилийн турш орсоор байгаад хагас парламентын засаглалтаа, хагас ерөнхийлөгчийн засаглалтаа болцсон шүү дээ. Өөгчөж булчирхаач биш бид яриад байгаа нь тэрүүнд аваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо хагас биш энэ нөхцөл байдлаас бид нар салахын тулд яалч энэ асуулт бол одоо ерөнхийлөгчийн засаглалуу эсвэл парламентын засаглал гэж орж ирэх нь бол айгүй би бол зөвл гэж би бодож байна дотор бол. Тэгэхгүй бол бид нар дэндүү техникийн бид нар нөгөө томьёол руу орчих гол байна л та тий. Референдум хэрэгтэй юу, хэрэггүй юу, парламентыг хэн удирдах ёстой, энэ давхар дээл байна уу, үгүй гэдэг чинь өөрөө бид нар яг нэг учир шалтгаанаар бид нар өөрчлөх ёстой. Тэгэхээр зүгээр ерөнхийлөгчийн санал одоо ерөнхийлөгч санал гаргасан байна шүү дээ референдумтай холбоотой. Тэгэхээр энэ одоо цаашдаа ямар асуудал улсын хурал дээр дахиж ерөнхийлөгчийн саналыг авч хэлцэх байх тийм үү? Тэгээд дэмжих юм бол референдум дээр бас референдум дээр өөрчлөлт ороо явах байх тийм үү? Тийм. Ардын намын их хурал дахь бүлэг нь бол ямар ч гэсэн референдум бид нар хийх ёстой гэдэг бол шийдвэр бол гаргачихсан. Одоо энэ нэг бол мэдээч бол их хурал бол цаашаа батлах байх. Баталж байгаа тэр асуултууд агуулгуудад айгуу сайн тодорхойлох хэрэгтэй. Тийм учраас энэ дээр бол бүх хуульч, бүх нийгмийн оролцоо айгуу чухал байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой энэ асуудалд бол ясмэн дээр бол өнөөдөр монголчууд бол айгуу мэдээлэл айгуу дутмаг байгаа шүү дээ. Энийг бол хүн болгон ойлгох ёстой. Тийм учраас бол таны асууж тэр манипуляцийн асуудал бол бас энэ дээр тийм олон орны жишээнүүд байна шүү дээ тийм үү. Brexit гэдэг Англи, Европын холбооноос гарсан асуудал байна. За Турк дээр бас болсон Азербайджан гэдэг юм уу. Ингээд маш олон орн дээр референдумээр дамжуулж референдумыг өөрийг нь хийхдээ бас маш их одоо олон нийтийн санаа бодлыг гуйвуулдаг ч юм уу те маш их одоо хуурамч мэдээлэл фейк ньюс явуулдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар хүмүүсийн санаа бодол нөлөөлж референдумээр дамжуул шийдвэр гаргуулдаг нэг ийм одоо бас жишгүүд байна л да. Тэр жишгүүдээс их бас болгоомжлох хэрэгтэй байх тийм үү? Мэдээч ойлгомжтой. Тэгэхээр тэн дээр ер нь юу яах хэрэгтэй юм бэ? Энэ дээр бол хоёр дүр зураг харагдаад байгаа. Нэг эхний хамгийн гол суурь нь бол ерөөсөн олон нийтийн оролцоо бол маш чухал. Оролцоо. Тийм. Одоо төрийн бус байгууллагууд, за ажиглагч нар, олон улсын ажиглагч нар энэ ч бол маш сайн оролцоотой бол байх хэрэгтэй. Хоёрдугаар тэр чиний сая яриад байгаа нөө олон нөө фейк ньюс гаргаад энэ олон нийтийн сүлжээгээр тэгээ тэрүүнийгээ дамжуулах асуудал дээр бол энэ дээр бол техник технологийн хувьд бол шийдлүүд нь бол байгаа л да. Хамгийн сайн сүлдэхэд бол Facebook бол энэ fake account-уудад тэмцэх алгоритмаас аяг өөрчилсөн. Энэ нэг бол бид нар ойлгох хэрэгтэй. Одоо ер нь тэр fake account ботууд ажиллах гэдэг нь бол нөхцөл тэр цар хүрээ нь бол бүр багасаад байгаа. Миний би өөрөө технологийн хүн учраас бол энэ мэдээлэл бол аягүй сайн мэдж байна. Тэгэхээр ер нь монголчууд бол одоо сүүлийн 27 жил бас мэдээлэлтэй болчлоо, бас тодорхой хэмжээний боловсралтай болчлоо, бас сошиал одоо энэ сүлжээнд юу ажиглаж байгаа нөхөр монголчуудын тэр хүлээж авч байгаа фейк ньюсийг салгах ялах асуудлууд бол бас урагшаа алхмууд бол хийгдэж ил байна л да. За ингээд нэвтрүүлгийн 2 дахь сэдвээр оръё. За өнгөрсөн 7 хоногт авилгалаа тэмцэх газраас ер нь авилгалаа тэмцэх газраас сар болгон бас хэл мэдээлэл зориулаад олон нийтэд зориулж мэдээлэл гаргадаг. За энэ удаагийн мэдээллээр болохоор Гаалийн байцаагчтай холбоотой бас хэд хэдэн хэрэгүүдийн холбоотой бичлэгүүдийг бас олон нийтэд дэлгэсэн. За ер нь өнгөрсөн хугацаанд нийтдээ нэг 52 Гаалийн одоо байцаагч юм албан тушаалтнуудтай холбоотой 52 хэрэг ирснээс 42-ыг бол ямар нэгэн байдлаар шийдвэрлсэн, эрүүгийн болон ямар нэг хэрэг үүсгэж юм шийдвэрлсэн гэсэн ийм мэдээлэл хийсэн байлээ. Тэгэхээр ер нь өмнө ч гэсэн бас зарим нэг албан тушаалтнуудын юм бичлэгийг задлсан л та. Тэгэхээр энэ үнэхээр арга үр дүнтэй арга мөн үү? Яагаад задлах болоо гэдгээс яриад хэлээ. Ер нь мэдээч нэр хуурахаар яс хуур гихчээр Монголын нэг зүрд зүгээдэг тий. Тэгээд олон нийтэд ингээд авилгал авсан төрийн албан хаагчдаг бол зарлах нь бол би бол хувьдаа зөв гэж бодож байна. Зарлж байгаа шалтгаан нь бол өөр байж болно тийм ээ. Тэгэхээр зарлж байгаа шалтгаан нь өөр бол нээлттэй байх хэрэгтэй. Хүмүүсийг жигшүүлэх ёстой гэдэг тэр л гол ийм философт бол явах ёстой. За тэгээд хин ахлах комиссар Баярхүүгийн мэдээлснээр бол та сайн хэдэн юу дурдлаа л та тийм. За сар болгон бол одоо олон нийтэд бол авилгатай тэмцэх газар маань бол одоо мэдээлэл бол хийж байгаа. За энүүн дээр бол одоо экс ерөнхий сайд одоо Баяргаа сайхан билггүй
За сангийн сайд баяр цогтгоогийн одоо энэ оюу толгойтой холбогдлолтой хэргийг бол шийдвэрлэж дуусаад прокурор руу шилжүүлсэн гэсэн. За одоо энэ Монголын төмөр замын ерөнхий захирал жигжин ям та холбоотой 20 гаруй бас авилгын хэргийг одоо шийдвэрлээд одоо явж гин гэж байгаа. За энүүн дээр бол бас нэг юм юу харагдчихл байна л да. Тэ сайн бол одоо бас гишүүн Асан Гарамгаабаатар болон эдийн засгийн сайд Батбаяртай холбоотой хөөн хилэлцэх хугацаа дууссан учраас гэдэг хэргийг хаасан ийм хүн бас харагдал байна л да. Тэгэхээр ер нь бол авилгын хэрэг асуудал нь яригдангууд хөөн хилэлцэх хугацаанд дуусаад ингээд замхардаг нэг ийм байдал руу орлоо гэж хүмүүс их бухимдчих шиг байна л да олон нийтийн сүлжээгээр. Энэ нөгөө л нэг үндсэн хуультай холбоотой асуудал бас л гарч ирж байна л да. Шүүхийн засаглал маань өөрөө бол одоо яаж одоо энийг ажиллах ёстой гэдгийг нь бол одоо биднэрт бол харагдчихл байна л да. Тийм тэгээд энэ хөөн хугацаа дууссан гэдэг нь бол хүмүүс маш их бухимдаад байгаа даа юм тийм. Тэгэхээр энэ үнийг бол бас л тэр хуулийн цоорхог бол ингээл ашиглаад байгаа. Бусдаар бол авилгатай тэмцэх газрын хувьд бол ажлаа бол хийгээд явуулаад за тэгээ прокурор ерөнхий прокурор нийслэлийн прокурор ч юм уу тийм ерөнхий прокурор руу явуулдаг. Прокурор нь хэргийг хүлээж авдаг буцаадаг. За тэгээд хүлээж авлаа гэхэд бол дараа нь шүүх рүү шилжүүлдэг. Тэгэхээр дан авилгатай тэмцэх газраас бол энэ асуудал бол одоо хамаарахгүй л да. Авилгатай тэмцэх газар бол гол үүрэг нь бол олон нийтэд энэ авилгал гэдэг зүйлийг бол жигшүүлэх тийм хүмүүсийг бол тэр мэдээллийн хүргэх яг тэр одоо гардаж тэр авилгал авж байгаа тэр нөхдүүдийг бол одоо жигшүүлэх гэдгээр нь бол гол ажлуудын нэг мөний хувьд бол мөн цаашаа шийдвэрлэх асуудал нь бол шүүхээс хамаарж байгаа прокурор болон бусад хамаарж байгаа бол энэ нэг талтай бол бас нэг багийн тоглолт бол хэрэгтэй. Харамсалтай нь энэ гурван төрлийн институт маань бол хоорондоо бол бас тийм бас уялдаа холбоотой ажиллахгүй байгаа. Тэр нь бол харагдаад байна. Тодорхой улс төрийн эрх ашигуд байна тийм үү? Тэгэхээр ер нь яг авилгалтай тэмцэх газар бол ингээд сар болгон мэдээлэл гаргаад ингээд за ингээд бичлэг нийт олон нийтэд мэдээлэлээд ингээд явж байна. Ер нь ажлын арга барилын хувьд бол өмнөхөөсөө сайжирч байна гэж таарч байна. Бид нар үл ер нь авилгалтай тэмцэх газрын талаар ер нь мэдээлэл бол харьцангуй бага өгдөг байсан санагдаж байна л да. Зөв. Би бол авилгатай тэмцэх газар бол ажиллаа ялангуяа олон нийтэд яг юм түгэж байгаа мэдээллүүдийг гаргаж байгаа нь бол би бол сайн ажил хийж байгаа гэж бодож байгаа. Тэгээ яг энэ статистикүүдийг харах юм бол бас ямар ч гэсэн өмнөх одоо авилгатай тэмцэх газрын үйл ажиллагаатай харьцуулахад тэр нь бол сайжирсан гэдэг нь бол илт харагдаж байгаа юм. Хамгийн гол нь тэрийг шийдвэрлэх цаашийн процесс гэдэг нь бол төрөн бисаа хэлсэн дагуу тэр хууль болон тэр шүүгчдээс маш их хамаарат байгаа юм. Тэгэхээр бас яг нөгөө хүмүүсийн дунд байдаг шүмжилттэй авилгатай тэмцэх газар бол жарахаануудын хонос яваад байна. Нэг барс унахгүй байна гэдэг нэг тийм шүмжил байдаг л да. Тэр том хэмжээний авилгын хэрэгүүдийг ягаад бас шийдэхгүй байна. Энэ тал дээр ямар акцентивс гарч ийна гэж бас хүмүүсийн дунд бол хүлээлт байгаа л да. Тэр тал дээр та юу гэж бодож байна? Яг гар хүлийн ингээд бид нар чи ингээд баг багаар ингээд шууд бол тэр томчууд руу бол үнэхээр бол бас ороход бол хэцүү байдаг байх л да. Миний бодлоор бол тийм тэр чинь бас л өстө нөгөө томчууд чи орж ирэл өөрийн гэсэн тэр нэг холбоо сүлбээс болон нөлөөгөө ашиглаад одоо энэ хэрэгүүдийг замхруулах ч юм уу хаалгуулах ч юм уу тэр бүх ажлуудыг бол хийж байгаа. Тэр бол айгүй тодорхой. Гэхдээ бид нар яг тэр гар хүл болсон яг тэр доотлын суурийг бид нар ингээд цэвэрлээд ингээд яваад байх юм бол тэр төрийн албаагчдыг ингээд бид нар аваад зөв түвшний явуулаад байх юм бол өсөөсөөгөө тэд нар бол мохортолд орно л да. Тэд нар чинь гар хүлнэ байхгүй. Тэднэргүйгээр бол тэр том улсууд бол хизээж оршин тогтож чадахгүй. Тэгэхээр бол энэ одоо явж байгаа арга барил бол зөв л гэж байна. Тий яг би бол зөв л гэж бодож байгаа тий. Тэгэхээр ер нь за бизнесийн орчинд одоо ялангуяа нөгөө бизнесийнхний зүгээс бол хэлдэг зүйл бол гайл татвар дээр маш их авилга байдгаа гэж Азийн сангийн ч юм уу судалгаанууд дээр их харагддаг л да. Бизнес эрхлэгч нар бус хүмүүс бол тэгж үздэг. Тэгэхээр ер нь одоо ингээд харж байхад шинэ Гаалийн байцаагчтай холбоотой маш олон хэрэгүүд шийдэгдлээ л гэж байна. Тэгэхээр энэ бизнесийн орчин маань сайжраад байна гэж үзэх үү тал дээр. За наа чинь л өстой 50-50 да. Миний бодлоор яагаад бол би бол дотроо бол арга нь нарийнсан л гэж би бол хэлэх юм байна. Арга нь улам нарийнсэж байна. Арга нь улам нарийнсэж байгаа. Тийм учраас нөгөө талаараа авилгатай тэмцэх газар бол одоо бас тэр тэдний шинэ арга барилуудын бол бас л араас нь хөөгөл явах хэрэгтэй л байх юм да. Тэгэхээр бол яг одооний байдлаар бол авилгал буурсан уу гэх юм бол
За миний хариулт бол хууны хариулт шүү тийм. Би бол их буруугүй гэж би бол буруугүй тийм. Буруу. Арга нь нарийсан учраас бол тийм. Арга нь нарийсаад тэгэд авилгын одоо хэмжээ нь одоо магадгүй маш томорсон байх гэж харж байна. Тэр зүг болоо юу гэж бодож байна. Гэхдээ хэмжээ гэхээсээ илүү арга нь нарийсаа. Арга нь нарийсаа. Хүмүүс чинь бол мэдээч бол өчнөө олон хэрэгүүдээ чинь тэгэл авилгатай тэмцэх газар чинь араас нь хөөгөөл шийдвэрлээл прокурор болон бусад хуулийн байгууллагууд руу шилжүүлэхээр чинь нөгөө улсаа чинь бас тэнэг биш шүү дээ. Тэгэхээр одоо яаж би авах уу, яах уу их үгээр бол бас арга нь бол нарийсж байгаа. Нэг тэгтээ энэ арга нь нарийсж байгаа улсууд бол би бол бас энэ дээр юу хэлэх гэж байна гэхээр яг л нөгөө Манайсын нэг 50 60-аад оны үеийн улсуудын хувьд бол арга нь нарийсж байгаа. Би бол бас өөрийнхөө ажлынхаа хүрээнд бол тэр стартап компаниудад маш их уурхан ажилладаг. Тэрийг ингээд бид нар харах юм бол залуучууд бол өөр болоод. Тийм. Залуучуудын дунд бол аль болохоор бизнесээ цэвэр явуулъя. Нээлттэй явуулъя гэдэг бол ёс зүйтэй явуулъя гэдэг зүйлүүд бол давмгаалж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол тэднийг бол дэмжих хэрэгтэй байхгүй. Зөв. Зүгээр яг түрүүний таны хэлсэн дээр Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж исэн баяр одоо сайхан бэлэг гэсэн энэ хүмүүстэй холбоотой бас хэргийн асуудал бол яригдсан. Энэ асуудал шийдэгдсэн гэсэн зүйл таас хэлэх шиг байна. Энэ дээр яг тийм алхтаа тэмцэх газар бол хэргийн шийдвэрлэегүй л дээ. Ямар ч гэсэн юуг нь бол дууссан. Одоо юу хянаж одоо шилжүүлсэн гэсэн үг тийм үү? Одоо хянаад дууссан. Тэгээ тэр одоо нэг ийм хавц хэрэг бол авилгатай тэмцэх газраас бол прокурорын газар руу бол хөргүүлсэн гэсэн л байна. Тэр энэ бол өөрөө бол одоо ингээд цаашаа бол хуулийн процесс явах учраас бол маш удаан процесс болох байхаа. За ингээд нэвтрүүлгийнхаа 3 дахь сэдвээр оръё. За ер нь сүүлийн одоо хэдэн 7 хоног бол Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Монгол улстай ажилласан холбоотой маш олон мэдээлэлүүд явлаа л да. Тэгээ энэтэй холбоотой бас нэг чухал ийм шийдвэр гарсан юм байлээ. За энэ бол Монгол улс Оросын холбооны улстай хамтарсан ийм хөрөнгө оруулалтын сан үүсгэн байгуулсан байна. За Монголын талаас бол DBM Asset Management гэдэг ийм компани, хөгжлийн банкны дэргэд ийм охин компани хариуцж байгаа. Оросын талаас шуурхай хөрөнгө оруулалтын сан гэдэг ийм сан хариуцж байгаа юм билээ. Тэгэхээр ер нь ийм за хамтарсан хөрөнгө оруулалтын сан бий болох ямар шалтгаан байгаа энэ талаас яриага. Яг 10 гэрээ зурагдсан. Ерөнхийлөгч Путингийн айлчлалын үеэр бол тэгээд миний хувьд бол хамгийн анхаарал татсан гэрээ нь бол Оросын шууд хөрөнгө оруулалтын сан болон DBM Asset Management-ийн хооронд зурсан хамтарсан хөрөнгө оруулалтын сан байгуулах тэр гэрээ нь бол анхаарал татсан. Яг анхаарал татсан байх гэхээр сүүлийн 30 жилийн хугацаанд бид нар өнөөдөр Монгол улсад дэд бүтцийн том төслүүд дээр хийж байгаа хөрөнгө оруулалт гэж харах юм бол дандаа зээлийн хөрөнгө оруулалтаар босч ирсэн. Энд нь бид нар бонд босгодог. Засгийн газар нь өөрөө баталгаагаа гаргадаг. Дандаа зээл иргэн төлөгдөх. Хөрөнгө оруулалтын төслүүд маань өөрөө бол дандаа иргэн төлөгдөх хугацаа нь айгүй өндөр байдаг. Тийм ээ. Хөрөнгө оруулалтын хугацаа нь айгүй өндөр байдаг. Хэмжээ нь айгүй өндөр байдаг. Тийм учраас бол засаг яг өдий хүртэл бол тэр одоо хөрөнгийн асуудлыг зээл хэлбэрээр бол шийдэж байна. Одоо энэ төсөл орж ирснээр бол биднэрт ямар одоо нөхцөл болцоо гарч ийн гэхээр том хөрөнгө оруулалтын төслүүд. За жишээл одоо аж ахуйн парк байгуулах асуудал. За одоо магадгүй төмөр зам одоо хувийн төмөр замын асуудал, татах асуудал. Ийм том төслүүдийг бол энэ хөрөнгө оруулалтын сан зээл хэлбэрээр биш хөрөнгө оруулагч хэлбэрээр орж ирэх тэр нөхцөл болцоог бол үүсгэж байгаа. Тэгэхээр энэ бол айгүй том зүйл дээ. Тэгэхээр зүгээр эндээс харахад бол Монгол улсад Оросын холбооны улсаас хийж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээ бол нэмэгдэнэ гэдэг ийм одоо урьдчилсан таамаг хийж болох уу? Болно. Тий. Энэ бол одоо хөрөнгө оруулалттай харьцуулахад бол бусад орны хөрөнгө оруулалттай харьцуулахад бол бага байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын хэмжээ бол ихснэ л гэдэг. Нөгөө талаас эрсдэл нь ер нь юу гэж болох вэ? Таны хувийн бодлоор. Тий. Яг хөө энэ шууд хөрөнгө оруулалтын сан нь бол Оросын ерөнхийлөгч болон Оросын ерөнхий сайд шууд харьяалагддаг сан байхгүй. Тэгээ одооны байдлаар бол Оросын нутаг дэвсгэр дээр нийтдээ 40 биллион долларын хөрөнгө оруулалтыг татчихсан. Тэгээ энэ хөрөнгө оруулалтынхаа сангаараа дамжуулаад СНГ-ийн орнууд гэж яриад байгаа. Тийшээ бас нэлээд том одоо хөрөнгө оруулалтууд equity хөрөнгө оруулалт гэж яриад байгаа юм тийм ээ. Хөрөнгө оруулалтуудыг хийсэн ийм том сан бол байгаа. Тэгэхээр нэгдүгээр таны асуулт бол айгүй чухал. Оросын нөлөө энэ ч Монголд ихсэж гэх юм бол би тийм гэж хэлнэ. Оросын хөрөнгө оруулалт ихсэн гэсэн үг.
эрсдлийн хувьд бол мэдээч том хөрөнгө оруулалтын биш том дэд бүтцийн төслүүд дээр за эсвэл уул уурхайн төслүүд дээр Оросын хөрөнгө оруулалтын сан өөрөө шууд хөрөнгө оруулагчаар орж иж байгаа тохиолдолд бол эрсдэл гэх юм бол нөгөө үндэсний аюулгүй байдлын зөвлөөс хэдийн хэмжээнд бид нар одоо юу гэдэг нь 51% нөх юм уу 30% нөх юм уу 10% нөх юм уу гэдэг иймэрхүү одоо бас мэдээллүүдийг бид нар харж ээж яг тэрүүн дээр үндэслэж ээж одоо бизнесмэнүүд өөрсдөө бол тэр хөрөнгө оруулалтаа бодолцох хэрэгтэй бол доо. Тэгээд би DBM Asset Management-ийн ерөнхий захирал гүйцэтгэх захирал Болормоо Гуата бол яг энэ тал дээр ярилцаж үзсэн. Тэгээд бид нар ямар мэдээлэл өгсөн бэ гэхээр одоо бол энэ жишээл Оростой холбоотой бизнестэй ч юм уу тийм одоо аж ахуйн нэгжүүд байх юм бол шууд одоо энэ DBM Asset Management-ээр ирээд төслөө танилцуулаад тэгээд тэрүүгээр дамжуулаад энэ хөрөнгө оруулалт одоо татах асуудалд бол нээлттэй болж байна гэсэн үг үү. Тэр нэг юм сууг нэгдчихлээ. Аюул том сууг нэгдэж байгаа гэсэн тийм. Аюул том сууг нэгдэж байгаа. Тэгэхээр за ер нь бол хөрөнгө оруулалтын сан байгуулагчлаа. Тэгэхээр энд цаашдаа амжилттай явахын тулд ер нь ямар нөхцлүүд байж болох вэ? Ер нь за манай за энэ амжилттай хэрэгжих юм бол манай Монгол улсын хувьд бол дэд бүтцийн салбарт бол бас нэлээд эрг өөрчлөлтүүд гарах болов хөрөнгө оруулалтууд орж ирэх болов гэж харж байна л да. Тэгэхээр таны хувьд тэгэхээр эрг өөрчлөлтүүд бол гарна. Ер нь бол Монгол улс ч юм бол чөлөөт эдийн засгийг одоо чөлөөт эдийн засаг болон арчлыг баримталж байгаа орнуудын нэг учраас бол энэ одоо Монгол улсын хөгжлийг бол яалчгүй хувийн компаниуд л авчирна шүү дээ. Тэгэхээр би сая түрүүнд нөгөө хэлжсэн том дэд бүтцийн төслүүд дээр бол одоо маш аюу хэцүү байдаг. Хөрөнгө босгоход бол аюу хэцүү байдаг. Тийм ч учраас засаг маань үдийн хүртэл бол одоо тэр зээлийн одоо дарамтыг өөр дээр авч яаж ингээ явж исэн бол одоо энэ том дэд бүтцийн төслүүдэр бол яах ёстой гэхээр хувийн компаниудад бол нээлттэй өгчих ёстой байхгүй. За одоо бидний нөгөөнийг яриад байгаа за нөгөө урт удаан жаргалтай төмөр замын асуудлууд бол байна тийм. Тэгэхээр төмөр зам бол одоо хүртэл бол одоо сая түрүү хэлсэн айлчлалын үеэр ч гэсэн бид нар энэ асуудлыг бол хөндөж ярьж ирсэн. Дэлхийн хамгийн хоцрогдмол одоо төмөр зам байна. Тэгэл одоо ярьсан. Тэгвэл тэр төмөр замыг бол хөгжүүлэх асуудлыг бол би зүгээр жишээ болгож ярьж байгаа шүү тийм. Хувийн компани тэгвэл хэр хурдтай тэгвэл хөрөнгө оруулалт нь орж ирээд хэр хурдтай бидний одоо зүгээр өдөртний амьдралд нөлөөлөл үзүүлэх гэдэг нь бол та бол надаар хэлэлтэх бол бараг ойлгож байгаа бах одоо. Тэгээд одоо өмнө нь бол тэр нөгөө нэг дэд бүтцийн төслөөс нөгөө хөрөнгө оруулалтын хэмжээнээс нь айж байгаас бол одоо бол тэр нь бол сууг нээгдэж байгаа учраас бизнесмен хүний хувьд бол энэ айгүй том хөрөнгө оруулалтын сууг нээгдэж байгаа гэж байгаа. Тэгэхээр Монголын талаас ягаад DBM Asset гэдэг ийм компанийг сонгогдож байгаа? Энэ зүгээр анханасаа зориулж байгуулсан компани мөн үү? Тийм DBM Asset Management чинь бол хөгжлийн банкны охин компани. хийх. Тийм. За тэгээд хөгжлийн банкыг бид нар авч үзэх юм бол нөгөө дандаа зээлийн санхүүжилт өгдөг. За түрүүн би сая хэлсэн нөгөө дэд бүтцийн төслүүд ороод ирэхээр чинь нөгөөдөл чинь тэгэл 5-10 жилийн нөгөө нэрэн төлөгдөх хугацаатай болохоор чинь хөгжлийн банк чинь бол шууд тэр төслүүдийг бол нэг ер нь альч банк бол авч хэлцдүүлдэг. Дэд бүтцийн том төслүүдийг бол эрсдлэхтэй гэдэг учраас бол. Тэгээд энэ асуудлуудыг шийдэхийн тулд за стартап компаниудыг одоо дэмжихийн тулд за энэ том төслүүдийг дэмжихийн тулд хөгжлийн банк бол яг өөрийн охин компаниг бол байгуулсан. DBM Asset Management. Тэгээд DBM Asset Management өөрөө бол яг энэ том урт хугацааны эргэн төлөгдөх одоо хугацаатай төслүүдийг санхүүжүүлэх зөвхөн зээлийн санхүүжилт биш, equity санхүүжилтийг хийх яг тийм механизмтай одоо ийм гарчиж байгаа бол компанитай. Тэгэхээр бол яг Монголын талаас бол энэ DBM Asset Management-с өөр ажиллах яг ийм нэгж бол угаасаа байхгүй. Банкудтай бол ажиллахгүй. Тэгээд чинь өөрөө бол российский фонд прямых инвестиций гэж байгаа шүү. Фонд гэж яриад байгаа шүү. Банк биш тийм ээ. Тэр фонд ч өөрөө бол төрөл бүрийн bridge financing хийж болно, equity financing хийж болно тийм. Олон төрлийн ийм санхүүгийн инструментууд нь бол нээлттэй болж байна гэсэн үг тийм. Тэгэхээр зүгээр энэ компани одоо хүний нөөцийн гэдэг юм уу чадах ер нь хэр бол яг иймэрхүү одоо тэ хөрөнгө оруулалтын сан аваа явахад тэ ялангуяа хамтарсан юм том хөрөнгө оруулалтын сан аваа явахад тэр тал дээр та юу гэж бодож байна? Би түрүүн сая хэлсэн манай Монгол залуучууд бол миний үетэй харьцуулахад айгүй мундаг болж байна.
Айгүй нээлттэй болж байна. Ер нь айгүй ийм бас моральтай этиктэй болж байна. Тэгэхээр бол би бол хүний нөөцийн талаас бол эдгээр бол бүрэн ажиллах чадвартай гэж би бол дүгнэнэ. Улс төрөл орчихгүй. Бид нэр орж ирэл улс төржүүлэл явчихгүй. Улс төрийн нөлөө одоо ялангуяа 2020 онд ч сонгуул болно шүү дээ. Тэгэхээр энэ иймэрхүү асуудлаар улс төрийн нөлөө их ороод одоо алтан тушаалын солигддог юмнууд их гарч ирэн тийм үү. Тэгэхээр тэр эрсдэл байгаа бох тийм. Яг хөө тэр эрсдэл бол нэгдүгürt бол байгаа. Гэхдээ хөрөнгө оруулалтын сан нь бол зөвхөн бизнесийн одоо тэр гол юун дээр тулгуурлаж шийдэл дээр нь тулгуурлаж иж бол цаашдын хөрөнгө оруулах орохгүй гэдэг шийдвэр гарах учраас бол бас харьцан улс төрийн нөлөөлөл бол ийшээ бол гайгүй л дээ. За ингээд манай нэвтрүүлгийн цаг дууссан байна. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. За баярлалаа. Дараагийн 7 хоногт уулзаж агаах маань тэгээд одоо Францд бол их гоё нэвтрүүлэг хийж байгаа. Тэгээд дараагийн 2-7 хоногийн турш бол бид нар ингээд жагаахыг орлоод бол энэ тоймог бол хөрөх болно. Баярлалаа танд.